Та бүхэндээ 2011 онд гарсан Always гэх киног ярьж өгөхөөр шийдлээ. За тэгээд нулимсаа арчгасаасаа хажуудаа байлгаж байгаарай. Царайлаг ахын тоглосон романтик уянгийн хайлттай гонигтай энэ киног өөрөө хайж орж нийгэм үзсэн. Өөрийнхөө үзэх дуртай сэтгэлд үлдсэн кинонуудаа л өөрийнхөө сувг дээрээ та бүхэнд хуваалцахыг зорддог тул заримдаа надаас нэх их юм хүсэж хэрэггүй байх шүү. Энэ кино мөнхлөө дээр л 3 жилийн өмнө орсон байсан. Та нар мөнхлөөг сонсох дуртай бол тийшээ шижиж болно шүү. Ямар ч байсан би өөрийнхөө сайнаар хичээгээд та бүхэндээ хүргэхийг зорино. Манай киноны гол дүрийн царайлаг ах портрийн баруун талын суудалд суугаад ус хөргөдөг ажил хийн. Ажилдаач төртөхгүй асуудалгүй гялзуулдаг бололтой. Таксины мөнгөө хэмнээд гэрлүүгээ гүүгээд харж байгааг бодоход тамирчин байсан юм уу да? Гэртээ хараагүй юм байна. Нэг өвгөн ажилласаа гарч зөрөөд манай хүн ээлжи манаа шөнийн цагаар хийж байгаа юм байна. Зурагтаар өөрийнх нь таньдаг клубийнхан болтой гарч байх үед нэгэн бүсгүй гаднаас ороод ирэх нь тэр. Тэрээр их л дотно хизээ хязааны таньдаг хүн шиг л харьцаад бүр өөрт нь нэлээ хэдий идэж явах юм өгөөд өглөө. Тань болох гээд сөөж аваад ирсэн. Юу вэ? Хэн бэ? Өө ясын. Өнөөдөр ажилласаа гарсан. Нөгөө өвөөтөө баян кино үздэг бололтой өгсөн юмаа буцаад аваад гарна. Өө хөөрхий. Та нар ойлгосон байлгүй дээ. Хамт байгаа хүнийг хараад танихгүй байна гэхээр мэдээж хараагүй эмхтэй болж таарлаа. Үзэх юм байвал үзчихэд яваа. Борооч их орж байна. За тэгэхээр та нарт нэр хэрэгтэй л үсттэй. Царайлаг ахыг одооноос царайлаг ах гэд дуудчихъя. Нэх өөрчлөгдсөнгүй юу? За яах вэ? Харин энэ хөөрхөн бүсгүйг киноштойгоо дуурайгаад хөөрхнөө гэд нэрлэчихье. Цэжлэхэд амархан багаз. Хөөрхнөө юм харахгүй ч гэсэн драмд нэлээд дуртай бололтой шимтэрхэн үзнэ. Сонсно гэх юм болов? Царайлаг ахын энэ харц анхны харц уу? Мэдхгүй юм хэсэг нүд салгасангүй. Хөөрхнөө үзэж дуусчаад баярснаа илэрхийлээд үзэмж муутаач кимбапа өгөөд явлаа. Хөөрхөн минь таяа байран харанхуйд ганцаараа харих үед манай хүн уцаар ярихаар гарна. Юу л да би нэг хүн хайж байгаа юм. Хөөрхнөө маань өглөө ажил руугаа явсан операторын ажил хийдэг байж мэдээж утасны цаана ямар стресстэй нөхдөд байхыг төсөөлж байгаа зү. Хараагүй хүн амьдрахын төлөө тэсэж ажиллахаас өөр сонголтгүй. Үнэхээр л эвтэйхэн боловсон зантай гэж. Харин түүний дарга баг зэрэг кэрлэх ба мэдээж цаана арай өөр санаа агуулсан тодорхой. Нэгэн боксинг клуб дээр царайлаг ах ирж байгааг бодоход өмнө нь холимог талаанаар хичээлдэг байсан байж. Даргаасаа уучлалт гуйсан ч нөгөөх нь авч хэлцсэнгүй. Авраг болохыг хичээсэн ч манай хүнд нэг зүйл тохиолдсон байх. Харин дасгалжуулагч нь болтой түүнд нэлээд сайн байдаг. Царайлаг ахч холимог талааны авраг түүний нудрагч олон хүмүүсийг унтуулж явсан ир байх нэ. Харин энд одоо цагийн өсөж яваа залуу тулаанч түүнтэй үзхийг хүстэл манай ах хүүч татгалзана. Клубын дарга мэдээж үүнд нь дургуулах нь. Оройн манай хоёр киногоо үзэж суутал Цонхоо жаахан нээч гэж болох уу? Хамар маань жаахан үнэрчлээ. Өнөөдөр дасгал хийсэн юм а да. За ахын шивэрэл хамрыг нь царгуулад байсныг одоо ойлгосон бололтой. Ямар ховцомсон байна, ямар гутал гээл бүгдийг нь асуугаад байсанд. Гэхдээ чи кино үзэхдээ дандаа ингэж ярьд юм уу? Харахгүй байгаа болохоор л тэгж яахгүй юу? Чиний ихтэй ижил юм үзүүлсэн байна. За царайлаг ах маань царайлаг хөлтэй биш бололтой. Дахиж өнөртүүлэхийг хүсээгүй л бах. Хоолны савыг буцааж өгөхдөө жимс хийгээд явуулчихлаа. Намайг хөөе биш хан жонхоо гэдیں۔ Дуртай дургүй гар барьж байх шиг. Тулаанч хүний гар ширүүн байсан нь мэдрэгдсэн биз? Гэрийнх нь үүдний хэсэг бөглөрөөд усаар дүүрчихлээ. Манай ах хүүч өөртөө жоох анхаарах шаардлагатай боллоо шүү. Түүний эрэх чимээг чагнан хүлээж суун. Шинэ гутлаасныг нь шууд л үнэрлээд мэдчихлээ. Хараагүй хүний босоод мэдрэхүү илүү хөгжсөн байдаг гэж сонссон. Хэд хоногийн өмнө авсан юм аа. Тэд хамтдаа орой бүр киногоо үзсээр л. Хөөрхөн үү? Хөөрхөн болоод л кино тоглож байгаа штэ. Үгүй таныг хэлж байна. Хүмүүс намайг хүчтэй гэдэг. Царайлаг биш юм байна. Гарч явахт нь машин зочоогоод баах юм хагалчихлаа. Өвдөж байж бас бүгдийн төлнөө өөлгөн. Царайлаг ахууч мөнгө атгуулад түүнийг эмнэлэгт үзүүлнэ. Аха таныг хэн гэдгүү? Жан Мареселин. Та гадаад хүн байсан юм уу? Мэдээж нэр нь хачирхалтай санагдана. Гэрт нь харих замд хөөрхнөө маань жаахан амархыг хүссэн ч агч түүнийг үүрээд явахаар шийдэв. Яалтчгүй зодог тайсан тамирчин бололтой. Бэлтгэл баг хийсэн нь мэдээж нилээн яваа шатан дээр амьсгаатан байран өглөө. Дахиад нэг тусалахгүй биз? Усны хаялга нөхөйг нь хөөрхнөөгийн дотоож бөглөжчихжээ. Жаахан ичээстэй. Та ямар дуун дуртай? Радиогоор явдаг дуунууд дуртай. Мэн концертын тасалбар. Би хөгжим мэдэр мэдэхгүй. Тэгэж хамт явах юм байхгүй. Яаж найзгүй байдаг вэ наа? Би хамт явж өгөх үү? За маргааш болзооны санал авсан хүн баяртай наргүй хайрлаа. Хөөрхнөөч үнэхээр өөр болоод тоглоо шүү. Анхны болзоонд үнэхээр хичээж байгаа нь харагдана. Даанч өөрийнхөө ийм хөөрхөн болсон цайрыг харж чадахгүй нь харамсалтай. Анхны болзоон дээр ийм хөөрхөн амт ирж байхад яаж нүд салгаж чадах вүлээ?
Тэд хамтдаа тоглолтоо үзээд гарч явах ба хөөхнөө дандаа хайртай хүнтэйгээ ордог байсан газар руугаа дагуулж явахыг хүслээ. Гэвч хөөхнөөгийн хитрхи их яриад байсан нь түүнд ядаргаатай санагдсан мэт. Хөөхнөөгийн дээр үеийн хайртай хүн нь түүний аав байсан байж хөөхнөө мэдээж яриа өжих гээд түүний өнгөрснийг асуувал чи байнга ингэж бусдын амьдрал хошууд үрд юм уу? Яагаад намайг ингэж үл хашаагаад байгаа? Одоо миний сэтгэл ямар байгааг мэдэж гин үү? Би тиймэрхүү мэдэхгүй. Надад хамаагүй. Харин чамаг өнөөдөр юм эзнийг мэдэж байна. Хөөхнөөгийн минь сэтгэлд юм хийчих шиг боллоо. Хөөхнөө гэртээ орох гэтэл би 30-та үе өнгөрөөч гсэн боксч. Залуудаа новши муухай амьдрал амьдарч байсан. Одоо тэгж амьдрахгүй. Танаас шалтгаалаагүй юм шүү. За ямар ч байсан сайн хүний дүр эсхийг хүсээгүй байж. Хөөхн ажиллаа хийж байх үед захирлан дуудаад түүнд бэлэг өглөө. Мэдээж түүний санааг мэдэхгүй биш. Хоол идэхийг хүссэн ч хөөхнөө татгалзаад явлаа. Харин ажлаа тараад кино үзэхээр очдог байсан газар руугаа очихоргүй болсон бололтой. Клубын дарга нь манай хүнийг буцаад спортоо хөөж холимогт лооны авраг болохыг хүссэн ч мөн л зөвшөөрсөнгүй. Өнгөрсөн хугацаанд тэр шоронд 4 гаруй жил суусан байж. Залуудаач нийлэн эвгүй харцтай хүнд гар байсан бололтой. Авруудын бохир ажлыг хийж хүмүүсийг зоддог байв. Түүнд зодуулсан нэгэн ах хүүгийн дурсамж харагдана. Тэр ах хүү харин одоо энэ түлэгдсэн байдалтай манай хүн эргэж ирж Жан Мареселин гэдэг нь түүний сүмд ажиллагдсан нэр юм байна л да. Энийг өх найз охин байгаа юу? Манай хүн ойрт холбоогүй байсан ч өгчхмөр санагдаж байгаа биз? Тэгтэл хөөхнөөгийн герт захирал нь хүрээд ирж. Тэгэхээр түүний ямар муу юм санаж ирсэн бодхоос хэцүү санагдах хэсэг. Миний бэлгийг задлж үзээгүй байх шүү. Би эхнэрээ зодоод сайхан салсан шүү дээ. За ингээд л эвгүйхэн дүр зургууд гарч эхлэндээ. Аюулын дохиогоо дуургаад яаж л өөрийгөө хамгаалах гэж хичээсэн ч нэмэр болохгүй. Хөөхнөг зодож гарлаа. Тэгтэл бурхны авлаар гаднаас манай ах хүү орж ирэн захирлыг нь золтойл алчихсангүй. Энэ харцыг хараад баргийн аавын хүү дахиж ийм орлого хийхгүй байлгүй. Дараагийн удаа би чамайг алан шүү. Чи зүгээр үү? Та яагаад ингэж байгаа юм бэ? Би халагдвал хариуцлагын та өөрөх юм уу? Яагаад ийм газар ажиллахыг хүсэж байгаа юм бэ? Ийм зүйлийн дараа тэс чадна гэж юу? Амьдрах хэрэгтэй болохоор. Цаашдаа би чамд тослоно. Гэтэл Ингэснээрээ та намайг илүү өрөвдөлтэй болгож байна. Гэж хэлнэ. Нөгөө бэлгээ үлдээгээд гараад явлаа. Хөөхнөөгийн мань ховд амьдрал утгагүй болсон ч царайлаг ах хуу маань түүний хаа явсан газар дагаж эхэллээ. Би халагдах өргөдлөө өгсөн. Дотор бачимдаад байна. Амралтын өдөр намайг нэг газар хөргөж өгөөч. Яагаад хариулахгүй байгаа? Надад хариуцлага хүлээнэ гэсэн баха. Чадна. Маргааш өглөө нь хөөхнөөд нэгэн бэлэг өгнө. Түүний гөлгийг Динго гэж нэрлэлээ. Тэд хамтдаа амжиргаагаа унаад нэгэн газар ирэв. Царайлаг обагийн багада өссөн газар байх нь. Аав ээжтэй өсөөгүй болохоор эндээс холгүй асрамжийн газар өссөн юм байна л да. Нэг чулуу аваад өгөөч. Энэ чулуу тань шиг юм. Би үнийг таныг гэж бодоод дандаа авч явж байна. Та ч бас үнийг намайг гэж бодоод дандаа авч явж байгаарэ. За манай хоёр маань хөдөлцснийг бодвол үерхэл эхэлж гинүү да. Царайлаг ахч өөр зоригтой болсон юм чинь одооноос их мөнгө олох гээд буцаа тамирчны замлаа хөөхөр болно. Түүний бие хаач үнэхээр өндөр бэлтгэлтэй байгаа нь харагдана. Эр хүн зогсоо зайг хөдөлмөрлөж эхлэх нь түүнд хэн нэгний төлөө хичээх ёстой шалтгаан байж таарна. Тэр одооноос найз охиндоо болсон тул хөөхнөөгийнхөө гэрийг засаад гой болгож өглөө. Байнга л харанхуй байдаг байсан гэр нь одоо л нэг юм гэрэлгийгээ засруулна. Гэрлийг харж чадахгүй ч нарны элчийг мэдэрч чадна шүү дээ. Ингэснээр би таныг харж байгаа юм шиг санагдаж байна гэтэл ах маань хөлдөө төмс биш олтой үнсээ давлаа. Одоо эхний толоноос ал эхлээд нөхдүүдийг нэг нэгээр нь тавьж гарлаа. Хөөхнөө маань ч бас дурлжсан байх шиг найз залуугийнхаа үнрээс салахгүй. Тэдний хөвгөлтэй, жаргалтай, баяртай мөчүүд өдөр бүр л үргэлжилж эхэллээ. Яг л одоо энэ дэлхийн хамгийн аз жаргалтай хүмүүс мэд хамтдаа цаг минут бүрийг өнгөрүүлнэ. Хараагүй хүмүүс сайн массаж хийдэг байхаа найз залуугийнхаа чангарсан булчинг барьж өгнө. Хоёулаа мөнгө хадгалж байгаа жижигхэн бизнес хийнэ. Аяга, ваар гэд. За багчууд нь гэрийнхэнтэйгээ кино үзэж байтал ийм хэсэг гарвал нүур буруулдаг байхаа. За манай хүн энэ удаад аваа хүнд тулаан хийж байх шиг. Өрсөлдөгчөө нүдээд ундаггүй хариу цохолт сайн авч байлаа. Тэгээд шууд тейк даун хийгээд камера өчөлт хийж эхлэе. Хэдэн цаасны төлөө хүндхэн тулааны ард гарсан намттай. Нөгөө залуухан авраг дараа натаа нэг үзэхгүй мө гэтэл манай хүн авч хилцсэнгүй. Гэртээ очоод найз охиндоо хавдрыг нь мэдэгдүүлэхгүй тул зөвсүүлэхийг хүсв. Хүнд өдрийн дараа төвний хүлээх хайртай хүн байна гэдэг ямар их аз жаргал илээ. Маргааш тэд нэг тийшээ явахаар шийднэ.
Хөөхнөө найз залууга аав ээжтэй танилцуулж байгаа юм байна. Нас барсан ч гэсэн энэ хүндэтгэлийг хүлээх эрхийг олж аавна гэдэг сайхан хэрэг. Анх уулзахад л хоолой нэг л дулаахан би түүнийг сайн хүмүүж утсан. Хөөхнөө маань одоо аав ээжд нь юу болсныг ярьж эхлэх ба тэд гэр бүлээрээ машинтаа явж байтал цонхоор нэг нь шатаж буй хүн унснаар манай хөөхнөөгийн анхаарлыг сарниулна. Мэдээж энэ үед хажуугаас нь машин орж ирэн энэ осол болж. За тэгэхээр жолоо орж явахдаа анхаарлаа битгий сарниулж байгаарай guys. Энэ түүхийг сонсож байсан царайлаг опагийн өмнөх түүх нь бодогдож цагдаа хаалга тогшиж байх үед нөгөө ах хүү чинь өөрийгөө шатаагаад цонхноос унав. Хичнээн аврах гэж хичээсэн ч алдчихлаа. Гэвч үүнтэй зэрэгцэн машины осол болсныг олж харлаа. Ингээл өөрийнх нь буруугаас олж ирээдүйн хайртай бүсгүй аав ээжгүй хараагүй болсныг ойлгосон боллоо. Ээж аав минь намайг хамгаалдаг юм шиг санагддаг. Тиймээс над руу тань шиг сайн хүнийг явуулсан байх. Дотор нь маш их бачимдаж байгаа нь төсөөлөмгүй. Гэртээ ирэн хөөхнөөгөө хайтал тэр нь эмнэлэг дээр иржээ. Одоогоор торлог бүрхөвчөнд гэмтэж ягч бүрэн хараагүй болоогүй байгаа юм. Харин 1 сарын дараа гэхэд бүр мөсөн хараагүй болно гэж эмчээсэн сонсон. Гэхдээ хагалгаа хийвэл хараа орох боломжтой болоод явчихлаа шүү. Тэгэхээр яг хайртай хүний хараа оруулахын тулд мөнгө хэрэгтэй болно. Манай хүн нөгөө залуу тулаанчаасаа мөнгө асуув. Хэдий 30 сая. Амьдрал сонирхолтой маа. Өмнө би чиний жижиг дүү байсан. Бүх зүйл өөрчлөгдөх юм да. Нэг арга байна. Манай хоёр хамт усан чаргаар гулган ямар ч байсан энэ олдох үнэтэй цагаа үр дүнтэй дурсамжтай өнгөрөхийг хичээнэ. Мис асал хийлгээ. Чи мэдэж байсан биз дээ. Яагаад хэлээгүй? Би яг одоо маш сайн байна. Та миний хажууд байхад би үнэхээр аз жаргалтай байдаг. Аав ээжийг алдсан болохоор хараагүй байх нь амар байгаа бололтой. Намайг хармааргүй байна гэж үү? Ирээдүйд бид хүүхэдтэй болно. Хүүхдүүдээ хармааргүй байна гэж үү? Манай царайлаг ах нэлийн эрсдэлтэй тоглоом руу орох гэж байх шиг бололтой. Тайланд руу явж хууль бус толон хийх гэж байгаа юм байна. Юу ч болсон хариуцлага өөрөө үүрхээр болов. Манай хүнч эргэлзэлгүй шийдвэрээ хэдийн гаргана. Өөрийнх нь хайртай хүнийг хайж олох эрсдэлтэй тул бүх бичиг баримтаа устган шинээр бүх нэр бичиг баримтаа өөрчлөх шаардлагатай. Надад юу ч тохиолдсон. Энэ дансанд мөнгө орвол та түүнд өгөөрэй. Царайлаг ах маань өгөхөд харамсгааргүй сэтгэл зүйтэй явж хайртай эмэгтэйгийнхээ өмнө буруутай мэдрэмж авч насаараа хамт байж чадахгүй нь бололтой. Мэдээж яаж чадах вүлээ дээ. Таны зөвөө. Би нар жарахыг хамт хармаар байна. Динго хэр хөөрхнийг, гэрээ хэр засныг, таны царайг 23 цаг хармаар байна. Таны царай миний төсөөснөөс ч муухай байвал яах вэ? Чиний төсөөснөөс хамаагүй царай муутай шүү. Чи намайг танихгүй ч байж магадгүй. Царайлаг хүмүүсийн хэлдэг үгс юм уу да? Хайрт түүнийг хагалгааны өрөөрөө оруулаад Удахгүй уулзъя. Удахгүй уулзъя. Ингээд салах ёс хийлээ. Хаашаа ч явахгүй үсттэй. Энд байж гин үсттэй. Би хаажуул гэж дээ. Сүүлийнхч байж магадгүй түүнийхээ царайг харж байж болох юм. Манай хүн хөөхнөөгийнхөө жолоог бариад шинэ бичиг баримтаар хилийндээ салхлаа. Түүнийг нэгэн эвгүйхэн бодоолын өрөө өгтөх ба энэ бараг л үхлийн тулаан болдог газар мэт. Нөгөө нутгийн залуун түнд тулдах хэрэггүй, амьд үлдэх хэрэгтэй гэж зөвлөнө. Түүний өрсөлдөгч нилээн бадрун эвгүйгээр байх нь тэр. Шууд л өвдөглөж ирээд дайрахад нэг тоож байгаа юм алга. Мэдээж ийм газар тулааны мангасууд л цугсан байж таарна. Өрсөлдөгчөө хэд хэд цогсон ч зөрүүлээд өөрөө нилээн зодуулна. Гурвалжин болт хийх гэсэн ч дээрэс нь нилээн граунд паунд хийчихдэг. За манай царайлаг баач барахгүй шинж рүүгээ орж байтал өрсөлдөгчийнхөө нүд рүү гараа оруулж байгаад дээрэс нь хэд сайн нүдэд авлаа. Амьд л үлдэх зорилготой дөрөнгөй зодоон тул юу ч хийж болно. Тэгээд л нөгөөхөө хэд сайн зохиод сүүлчийн өшөглөлтөө хийн яллаа. Солонгос нөхдүүд нь бооцаагаа алдаад нилээн уур болж байна. Ийм байдалтай хэдий ч манай хүний толгойд нэг л хүн бодогдож байгаа биз. Энэ үед хагалгаа амжилттай болсон бололтой. Хөөхнөө маань бүхнийг харж эхлэнэ. Царайлаг ахын царайч танигдахааргүй болж түүнд алмаа зөвгөн хил тавуулвал мөнгө нэмж өгнө гэд явуулна. Даанч мэдээж тийм амар зүйл байхгүй биз. Хайртынхаа мэс заслыг амжилттай болсныг мэдээд баярлаад явж байтал дээрэс нэмээд хэд хутгалчихлаа. Нутгийнх нь нөгөө залуугийнх нь хийсэн ажил гэдэг нь ойлгомжтой. Харийн нутагт хайртай хүнийгээ бодон яс тавьж байна. Хөөхнөө маань ингийн амьдралдаа орон түүнийхээ сураг ажийг хайсаар байрнаас аж хөөгдөж байгаа бололтой. Тэгтэл хүргэлтээр түнд нэгэн бэлэг ирлээ. Хөөхнөө нөгөө шатдаг ах дээр ирэн зарим зүйлсийг мэдэж авна. Осолд ордог тэр өдөр найз залуу байсныг нь мэдээд үнэхээр шоконд орлоо. Түүнтэйгээ ирдэг байсан газраа ирнэ.
Шавраар түүнийхээ царайг төсөөлөн хийн. Үнэхээр нэмэргүй бололтой ямар их санаж байгаа бол 2 жилийн дараа энгийн амьдралдаа хэдийн орж шавар баримлын захиалгын ажил хийдэг бололтой. Захиалга өгдөг нэгэн залуу мэдээж манай хүнд сайн. Ингээд харуул месмеризмын мөнхөштэй адилхан багаз дахиад нэг дүрс гарвал мөнхөш гэд дуучхнаа. Тэрээр ажлынхаа хажуугаар асрамжийн газар давхар барай хийдэг бололтой. Гэвч тэнд нэгэн хүн байх нь тэр. Царайлаг ахын нүүр ийм амар болсон ч царайлаг хിവэрэл байх юм да. Хайртай эмэгтэйгээ хараад л шууд таних байгаа бололтой. Гэхдээ ерөөсөө үг дуурдаггүй юм байна. 2 жилийн өмнөх найз залуугийнхаа биеийг барьж өгч байхдаа хөөхнөө маань яагаад анзаардаггүй билээ? Ахч ингэж нэг юм түүнийхээ царайг харж байгаа боловч өөрийгөө илчлэхийг хүсээгүй юм болов? Хөөхнөө жаахан юм мэдэрсэн ч нэр нь өөр байгаад бол анзаарахгүй. Ингээд нулимс дүүрэн түүнийгээ хараад үлдэн. Зүрх нь яг л дэлбэрэх гэж байгаа биз. Хөөхнөө мөнхөш дээрэн яст мэлхийгээ төр орхиод явлаа. Царайлаг ах харин дараа нь орж ирэн мөнхөшийн дэлгүүрээс нэгэн цэцэг худалдаж аваад гарлаа. Динго нохоо түүнийг таньсан бололтой дөхөж очиж унгаатал хөөхнөө. Та миний массаж хийж өгсөн өмнө үү? Манай хүн ууг нь өөрийг нь таньсан болов гэж найдтал харамсалтай нь юу ч хэлээлгүй орхиод явлаа. Магадгүй ийм байдалтай хайртай эмэгтэйтэйгээ уулзахыг хүсээгүйч битүүхэндээ өөрийг нь таниад хүрээд ирээсэй гэж дотроо бодон шаналсан байх л та. Хөөхнөө мөнхөш дээр орж ирэхэд яст мэлхийн байхгүй байсныг анзаарав. Динго нохонч нөгөө хүн рүү тэмүүлээд байсныг анзаараад сая л нэг юм ойлгох бололтой. Саяхан нэг дохлон залуу орж ирээгүй биз? Тийм ээ. Сая болцоо худалдаж аваад явсан. Годамжаар нэг уйлсаар түүнийхээ араас хайж эхэлнэ. Мэдээж өөрийгөө таниагууд хамгийн их харамсаж буруутгаж байгаа нь тодорхой. Зүрх нь хичнээн өвдөж байгаа бол өөрийн ирэхгүй юу ч хийж чадахгүй байгаадаа бохимцаар уйлна. 2 ч удаа дахин таарчаад уулз чадлагүй дахиж уулзахгүй байх вэ гэж хичнээн хайж байгаа бол доо. Эмнэлэг рүү нь яриад асуусан ч хэд хоногийн өмнө гарсныг нь сонсов. Одоо нэг л газар үлдлээ. Царайлаг ах маань яст мэлхийг нь тавиад эрэг дээр сууна. Гэвч ширээн дээр нэг зүйл байсан нь хөөхнөөгийн хараагүй үедээ хэрэгэлсэн бичиг байлаа. Ахаа, өмнө нь танд хэлээгүй лүү? Хараа оронгуудаа таны царайг харахыг хүсэж байна гэж. Гэтэл яагаад намайг өдөр бүр өөрийнхөө царайг хардаг болгож байгаа юм бэ? Уучлаарай. Намайг үнэхээр уучлаарай. Ахаа, би таныг маш их сансан. Хөөхнөө, би чамд хайртай.